Чухал шударгаар шуурхай урдын нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхэн Миний функшнууд цэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Орой мэнд үзэгчдээ чухлыг шударгаар шуурхай үргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Үзэгч та бүхэн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу. Нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн дагуу иргэд худалдан авалт болоод үйлчилгээ авсан баримтаа бүртгүүлснээр сар бүр суглаанд оролцох боломжтой болдог. За тэгвэл худалдан авалтаас гадна бүх төрлийн төлбөрт үйлчилгээ лизингээ төлөөд нөөтийн суглаанд оролцох боломжтой болдог байна. Иргэдийн хувьд бараа бүтээгдэхүүн худалдаа авсан тохиолдолд баримтаа бүртгүүлж буцаан олголт авч суглаанд оролцож хэвшээд байна. За үүнээс гадна иргэн та бүх төрлийн төлбөртэй үйлчилгээнээс баримт авах боломжтой гэдгийг мөн хэлж байна. За иргэдийн хамгийн түгээмэл хамрагддаг үйлчилгээ нь банкны лизингийн үйлчилгээ бөгөөд аль нэг арилжааны банк санхүүгийн байгууллагаар дамжуулан лизинд хамрагддаг явдал юм а. Тэгвэл тухайн санхүүгийн байгууллагаас бараа бүтээгдэхүүн худалдаа эрхэлж байгаа компаниудад мөнгө нь бүрэн шилждэг тул баримтаа авч суглаанд оролцох мөн боломжтой гэдгийг татварын албанаас хэлж байна. Мөн иргэн та банк санхүүгийн байгууллагаас авсан зээлийн үйлчилгээний төлбөрт хүү төлдөг. Иймд хүүгийн төлбөртөө баримт авч болно гэдгийг мөн хэлж байна. Гэхдээ банк санхүүгийн үйлчилгээ нөөтөөс чөлөөлөгддөг учраас буцаан олголт бодогдохгүй, зөвхөн нөөтийн суглаанд оролцох эрхтэй гэдгийг холбогдох албаны хүн хэлж байна. За энэ нь болохоор нөгөө орон сууц юм уу эсвэл тээврийн хэрэгслийн хувьд банкнаас зээл аваад орон сууцны зээл гэж яддаг шүү дээ. Зээл автомашины зээл аваад за хуулийн этгээдээс хэрвээ тэрийг худалдаж авч байгаа тохиолдолд арилжааны банкуд маань өөрөө мөнгөө тухайн хуулийн этгээд рүү шилжүүлж байгаа учраас худалдаалж байгаа хуулийн этгээдээс энэ баримтуудаа тухайн бүрэн гаргуулж авна. Нөгөө талаас одоо яг яваад байгаа нь банк бус санхүүгийн байгууллагаар лизинг хэлбэрээр автомашин, тээврийн хэрэгсэл, орон сууц, бусад бараа материалыг худалдаж аваад сар бүрээ лизингээ төлөөд явж байгаа тохиолдолд тухайн банк бус санхүүгийн байгууллагаасаа лизинг төлсөн тухайн хугацаанд лизинг төлсөн мөнгөөрөө баримтаа гаргуулж авахар байгаа. Цалингийн зээл бас төлдөг шүү дээ, лизинг төлдөг. За ийм тохиолдолд бас яах вэ? Суглаанд оролцох боломжтой юу гэж иргэд асууж байна. За цалингийн зээл аваад бүтээгдэхүүн бараа материал аль эсвэл автомашин дээрээс худалдаж аваад авсан тохиолдолд тухайн банк маань тухайн үед мөнгийг тухайн харилцагч байгууллага руу шилжүүлчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр харилцагч байгууллага маань тухайн үедээ тухайн хүний нийт төлсөн мөнгөнд дүндэнд харуулаад баримтаа гаргаад өгчнө гэсэн үг. Тэрнээс биш тэр хүн бол нэгэн цалингийн зээлийн банк тэр газар руу шилжүүлсэн тэр хүн зөвхөн тэр төлөлтөө л хийгээд явж байгаа учраас тэрэн дээр бол баримт гарахгүй. Ингэснээр та банк бус санхүүгийн байгууллагуудаар лизингийн үйлчилгээнд хамрагдсан бол нөөтийн суглаанд оролцох боломжтой гэдгийг мөн Орхон аймгийн татварын хэлтсээс анхааруулж байна. Улсын хэмжээнд нийт иргэдийн 60 гаруй хувь нь зээлээр сар шинийн баяраа тэмдэглэж байгаа бөгөөд нэг өрх дунджаар 1.5 сая төгрөгийн зардал гаргадгийг үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. Ингэснээр цагаан сарын эдээ болоод бэлэгт зориулж улсын хэмжээнд 845 тэрбум төгрөгийн зардал гаргадаг гэсэн тооцоо гарсан байна. Харин Орхон аймгийн хэмжээнд ямар байгаа талаар дараах мэдээллийг хүлээн авна. Улсын хэмжээнд сар шинийн баярын бэлэгний 80 орчим хувийг импортоор авч байгаа нь дунджаар 357.3 тэрбум төгрөгийн гадагшлах урсгалыг бий болгож байгааг үндэсний статистикийн хороо онцолж байгаа юм. Мөн энэхүү баярт нэг өрх дунджаар 1.5 сая төгрөгийн зардал гаргадаг цагаан сарын эдээ болон бэлгэнд зориулж улсын хэмжээнд 845 тэрбум төгрөгийн зардал гарна гэсэн тооцоог хийсэн байна. Түүнчлэн Mongolian Marketing Consulting Group-ээс цагаан сарын баярт хандах хандлагын судалгаа хийсэн байна. Энэхүү судалгаагаар нийт өрхийн 62% нь зээл авч цагаан сарын баяр тэмдэглэдэг гэсэн үр дүн гарчээ. Харин үүнээс судалгаанд оролцогчдын 60% нь зочдод өгөх бэлхэн санхүүгийн хувьд тулгамддаг асуудал гэсэн бол 64% нь цагаан сараар бусдаас авсан бэлэг хэрэгцээгүй байдгийг хэлсэн нь анхаарал татаж байгаа юм.
Үүнтэй холбоотойгоор үндэсний статистикийн хорооноос цаашид дотоодод үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг сар шинийн баярын гарын бэлгэнд өгвөл дотоодын үйлдвэрлэл хөгжих, ажилгүйдэл буурах, төгрөгийн худалдан авах чадвар сайжрах зэрэг олон давуу талтай гэж мэдээлсэн юм. Мөн тус мэдээллээс үзэхэд цагаан сараар уламжлалын дагуу бэлтгэдэг хүнсний зардлыг авч үзвэл нэг өрх дунджаар хоньны уудсанд 250 мянга, бууцанд 130 мянга, архинд 39 мянган төгрөгийн зардал гаргахаар байгаа юм. За мөн нийт эдээний зардалд 696.1 мянган төгрөг зарцуулж байгаагийн 60.2% нь бор эдээ, 39.8% нь цагаан эдээнд зарцуулагддаг гэсэн тоо гарчээ. Улсын хэмжээнд 895 мянган айл өрх байдаг бол харин манай аймагт 28,898 өрх байдаг бөгөөд дээрх судалгааны дагуу нэг өрх дунджаар 1.5 сая төгрөгийг сар шинийн баярт зарцуулна гэж үзвэл аймгийн хэмжээнд нийт 43 тэрбум гаруй төгрөгийг сар шинийн баярт зарцуулна гэсэн үг юм а. Гэтэл энэ мөнгийг үндэсний үйлдвэрлэлээ дэмжин орон нутгийн үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг бэлгэн сонгуул аль талдаа олон талын ач холбогдолтой. Тиймээс баярын бэлгэнд гадны бүтээгдэхүүн сонгохоос илүүтэйгээр дотоодын үйлдвэрлэлээ дэмждэг байх. За үйлдвэрлэл эрхлэгчид ч гэсэн уламжлалт баяр гэлтгүй ямар ч баяр ёслолын үед бэлэг болгон өгөхөд тохиромжтой бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх хэрэгтэй байгаа юм. Энэ нь иргэдэд төдийгүй орон нутагт цаашлаад улс их оронд ч олон ач тустай юм а. Иргэд өдөр тутмын амжиргаагаа залгуулахын тулд тэтгэвэр болоод халамжийн дэвтрээ барьцаалан банк бус санхүүгийн байгууллага хоршоодод хандаж байна. Жишээгээр тайлбарлахад иргэн нэм очир манай телевизэд хамдан газ төгрөг хоршоогоор 2 жилийн өмнөөс халамжийн дэвтэр барьцаалан зээл авч эхэлсэн тухайга хэлж байна. Тухайн үедээ банкны шалгуур хангахгүй, яарсан сандарсан хүн очиход урдаас нь угтаж, суудалд нь өргөж суулгах нь халагдгүй байсан хоршоо өнөөдөр шаардлагатай үед нүрээ буруулж, үзэмжээр хандах болсонд гомдолтой байгаагаа бидэнд илэрхийллээ. Хоёр жилийн хугацаанд би зээл авсан. Анх болоод хүмүүсээс сонссон энэ нэг халамжийн дэвтэр яадаг газ төгрөг гэдэг. Анх болоод зүгээр өдөртөө бараг 2 цагийн дотор гардаг байсан. Одоо тэгсэн чи би одоо 4 хоног явж байна. Ерөөсөө зээл маань бүтдэггүй. Юу гэж хэлээд одоо зээл нь бүтэхгүй. Анх болоод зүгээр ингээд энэ дээр ингээд энэ дэвтэр дээр ингээд энэ виза карт энэ хоёр багтал зээл авчдаг байсан. Тэгээ батлан даах хүнтэй ахтал авчдаг байсан. Гэтэл одоо сүүл энэ сард болохоор энэ хоёр дээр хүүхдийн ийм дэвтэр тэгээд нөгөөд нэг оншийн тодруулах дэвтэр тэгээд одоо энэний сүүлийн хамгийн сүүлд өөрөө авсан штэ. Өөрөө бол мэдчихэж байгаа штэ. Зээл төлөлт сая 12 сарын 15-ны хүртэр хийсэн. Тэгсэн чи энэнийхээ сүүлийн 6 сарын баримтыг хуулж өгсөн. Би хуулж өгсөн. Тэгсэн чинь энийг авчир гэд. Энэ хүүхдийнхээ одоо хөгжлийн бэрхшээлтэй гэсэн энэ картыг авчир гэд. Тэгээ энийг авчирч өглөө. Тэгсэн чинь өдөр 2 цагт тэгсэн. Би тэгээ 2 цагт яасан чи одоо халамж орж байна 15 маргааш манай хаалттай байна гэд манай юу зээл олохгүй халамж маргааш орох учраас олохгүй гэхээр халамж дээр очиж асуусан чи халамж угнаасаа 1 сард оройтож халамж ордгийг хүн болгон мэдж байгаа нь харин би тэгж хэлээд байгаамаа гэдгсэн чинь одоо сүүл рүүгээ бүр өдөржингөө би ингээд халамжийн дугаарыг аваад оройч ордог гэдгийг өөрт нь хэлүүлэх гээд дугаарыг авсан чи би мэдж जैन би тэр халамж таньдаг үнтэй дугаарыг ч гэсэн би мэднэ. Ер нь бол танд зээл олохгүй гэсэн үүднээс ер нь хувийн эрх ашигтай холбоотойгоор хандаад байна. Хувийн эрх ашигтайгаа яг нэг сүүлд нэг жоохон нэг мөнгө цаасны асуудлаас болоод мөнгө цаасны асуудал. Манай дүү жишээлбэл нь одоо ингээд нэг ийм халамжийн дэвтэр тавьдсан байжгаад сүүлд нэг хэдэн цаас яахт нь өөрөө хотод ажилтаа болохоор нөө мөнгө авч чадахгүй миний данс руу хийчих гэж хэлсэн гэсэн. Тэгсэн чи дэрэн дээр нь одоо ингээд занал хийлээд одоо ингээд. За яг энэ мэтээр хаасаагүй арга ятсан иргэд хамаг байдгаа элдв баяр ёслол Монголын хууль дүрмэд барсаар хоосорж байгааг та бид өөрсдийн ойрын жишээнээс харж болохоро. За хөтөлбөрийн чадвар алдсан хөгжлийн бэрхшээлтэй зорилттой бүлгийн иргэд сардаа эм тариагаа залгуулах цөөн хідэн төгрөгөө урьдчилан бөөнд навч авсан дээрээ нэмж хүү төлж байна. Үүнээс урган гарах үр дагавар нь хаврын уртад өлгөн зэлмэн хоосон өдрүүд өвчтөе зовлонтой үхэл хагцалтайч
нүүр тулж болохыг үгүйсэх аргагүй юм а. За халамж байрцаалж зээл олгох нь хууль дүрмэндээ нийцэх үгэд хяналтж үгүй нь харамсалтай. Зүгээр ер нь бол хуулийн зааснаар бол хэрвээ хүндэтгэн үзэх шалтгаантай бол тийм ээ удирдлагын эхэнд тухайн удирдлагын мөнгөний олгож болно л гэсэн юм заалт байдаг. Тэр банк ус байгууллагын хувьд бол эн чинь иргэн санхүүгийн байгууллагын хоорондын л асуудал гэрээгээр явагдаж байгаа зохицуулж байгаа иргэний л шугамаар явагдаж байгаа юм харьцаа шүү дээ. За энийг бол биднүүд хааж байгаад байх тийм хууль өгсөн санкцийн үндэс ба тий. Зүгээр энэ дээр бол харин иргэн хүн өөрөө хүсээд ингэ очиж байгаа тохиолдолд тэрийг яаж зохицуулдгийг тэр санхүүгийн байгууллага ямар журмаар тэр мөнгө төгрөгөө олгодгийг тэр журмыг бол сайн мэдэхгүй байна. Гэлс төгрөг хоршооны хувьд гишүүнчлийнхээ хүрээнд төвөөр дамжуулан зээлийн үйлчилгээ үзүүлдэг. Ингэхдээ тэтгэврийн зээлийн нөхцөлтэй ижил нөхцлөөр сарын 5% хүүтэд мөнгө зээлдэг. Эрсдлээ бодож байгууллагын дотоод журмын дагуу судалгааны бичиг баримт шаардсан төдий дээд удирдлагын зөвшөөрөлгүй яриа өгөх боломжгүй гэх жишээний тайлбар хэлээд байж байна. За тэгвэл яг энэ мэтээр хичнээн олон зээлдэгч хоршоод банк бусуудын хаалгыг царайчлан сахиж цаашдын урт өдрүүдийг элдв дарамт стресс ядуу уралдунд өнгөрүүлж байна. За энэ тогтолцоог яах вэ? Оргил цаг мэдээллийн хөтөлбөрт сэтгүүлч Саран Чимэг Бэм Жавхланаар мэдээллээ. Орхон аймагт нийт 5500 орчим зэгт төлбөрийн баримт олгодог. Хуулийн дагуу нэг ширхэг чихэр авсан ч нөөтийн баримт олгох ёстой байдаг. Гэтэл өнөөдрийг хүртэл зарим газар баримтаа өгөхгүй байх, за мөн заавал нэхүүлж байж өгөх зэрэг зөрчлүүдийг гаргасаар байгаа юм. 5494 цэгт нэмэгдсэн үртгийн албан татварын баримт олгож байна. Гэхдээ энэ нь үйлчлүүлэгч бүрт баримт олгодог газрын тоо биш, харин татварын албаны шаардлагыг биелүүлж баримт хэвлэхэд шаардлагатай тоног төхөөрөмжийг байршуулсан цэгийн тоо юм а. Эдгээрийн хідэн шалгалт ирэхэд баримт хэвлэж байгаагаа харуулж хаад үйлчлүүлэгчдтэй баримт өгдөггүй. Хідэн үйлчлүүлэгч бүрт баримт олгож байгаа нь тодорхойгүй байдаг. Үүнтэй холбоотойгоор иргэдээс нөөтийн баримт олгохгүй байна гэх гомдол тасардаггүй талаар аймгийн засаг даргын орлогч Бачаргал холбогдох албаныханд анхаарууллаа. 70-30-70 ирж байгаа мэдээллийн нийлээд дийлэнх хувийг нь баримттай холбоотой мэдээлэл салахгүй байгаамаа. Тэгээд одоо нөгөө эргээд шийдвэрлсэн байдал нь очингууд баримт олгодог машин байна, хэвэн байна. Мэдээж өгж байгаа юм дээр иргэн гомдол гаргахгүй л дээ. Энийг одоо яг ямар байгууллагын хариуцлага чинь баримтыг бүрэн олгодог бол хэвших. Бид нар ч гэсэн өөрсдөө зарим байгууллагууд баримт олгохгүй хэвээрэл байгаа шүү дээ. Энийг хаана хариуцж байгаа юм бэ? Энэ дээр тодорхой хариулт өгөөч. Энэ захын төлбөрийн баримт олголттой холбоотой ялж алгалтуудыг бол нэлээ хийсэн. За энэтэй холбоотой олголтын захин нэгдсэн системд холбогдсон аж ахуй нэгж иргэдийн тоо ч гэсэн нэлээ өссөн байгаа. За энэ 70-35-35-11 дээр ирж байгаа өсөлтүүд маань болохоор яг нөгөө баримтаа захин төлбөрийн төхөөрөмж суурилсан ирнэ баримт өгөхгүй байна гэдэг асуудлууд бас нэлээд гарч байгаа. Иргэдийг ч гэсэн бид хүн бас энэ өсөлтүүдэд дор бүр нөгөөд байгаа ч гэдэг энийг бол нэлээд ярьж байгаа. Тэгээ газар дээр нь очиж шалгахаар зэрэг бол төхөөрөмжөө бол ялжгүй суурилуулсан байж идэг. Хамгийн гол нь иргэдэд яг нөгөө заавал нэхүүлэхгүйгээр өгөхгүй байгаа ийм асуудлууд бас байгаад. Бид нар энэтэй холбоотой албан шир шаардлагуудыг бол дор бүр нь бол өгөөд явж байгаа. Энэ асуудалд хариуцсан байгууллага нь шаардлага хүргүүлээд л дуусах биш. Ямар нэг хэмжээгээр иргэдэд үйлчилж байгаа л бол тухайн байгууллага хувь хүмүүр хууль дүрмээ мөрдөж ядаж баримтаа нэхүүлэхгүйгээр хэвлээд өгчөгдөг соёлд суралцах хэрэгтэй байгаа юм. Энэ бол жирийн нэг үйлчилгээний соёл мэт боловч цаашлаад иргэдэд үйлчилж буй тухайн хүний ухамсарын асуудлаас гадна Монгол улсад хууль мөрдөгддөггүй, хуулиа мөрддөггүй энгийн л нэг жишээ юм. Эрдэнэт хот болоод Эрдэнэт төгөлдөрийн анхны бүтээн байгуулалтанд 1978 онд Монголын өнцөг болон бүрээс илгээлтээр ирсэн анхдагчид гар бие оролцож өнөөдрийн энэ их бүтээн байгуулалт зөндөрлсөн. Тэгвэл энэ их бүтээн байгуулалтын эзэд анхдагчид Эрдэнэтийн овооны хувь хишгээс алагчлалгүй олгохыг шаардаж өргөх бичиг бичжээ. Эрдэнэт өдрө хорыг идсэн энэ юм болохоос биш. Би анхдагч илгээлтээр ирсэн бүтээн Өнгөрсөн онд буюу 2018 оны 6 дугаар сард Эрдэнэт хот Эрдэнэт үйлдвэрийг бүтээн байгуулсан анхдагч илгээлтийн эздэд уулын хувь хишгийг хүртээж тус бүр сая төгрөгийг өгч байсан. За үүнд Эрдэнэтийн овооны анхдагч илгээлтийн эздэд төрийн бас байгууллагын 458 анхдагч илгээлтийн эздэд за тус бүрт нь сая төгрөг олгосон. Энэ нь нийт ахмадуудын хувьд амьдралд нь бодит хувь нэмэр хөрөнгө оруулалт боллоо гэж баярлах нэг юм байхад за нөгөө хэсэгт нь
гомдлыг дагуулсан байгаа юм а. Учир нь үйлдвэр хотын бүтээн байгуулалтанд эдэр залуу насндаа илгээлтээр ирж гар бие оролцсон ч эрдэнэт үйлдвэрийн анхдагчдаас гадуурхагдж тэдэнд мөнгө урамшуулал олгоогүй байгаад сэтгэл гонсор байгаагаа инхүү илэрхийлж байна. Очдог газар ашиглаж ерөнхийдөө төрдөө энэ улс нийгэмд ажиллаж байгаа энэ дарга нартаа баярлаад өгчихс. Одоо яг нэг сая төгрөг өгсөн даа гэж. Дэви одоо төрөм дарга энэ өгсөхөөсөө гэж бодож байгаа. Бидний хагас дутуу алаг үзээ яг бид нэр адилхан наавын хүүхдүүд адилхан Монгол оронд амьдарч байгаа. Бид энэ эрдэнтийг бүтээн байгуулах ажил үүсэд адилхан хүч гарвын оролцсон. Монгол улсын хөтөлбөрийн баатар байгаа. Тэгээд энэ ерөөсөө энэ нэг модон яасан гэхэд биднээс хойш ирсэн хүмүүсүүдийг бүртгээд сая төгрөг мөгрөг авсан байгаа юм. Тэгээд сүүлд нь одоо би хүн явуулж хагаад юу яасан? Энэ Эрдэнэ хотын тэр хэн Бадамсаран гэдэг хүн дээр очиж бүр өрөөндөн сууж агаад яасан баха. Улаантлан сангийн ажихой гэдгийг байгуулсан юм аа. Байгуулсан. Тэгээд биднээс хойш ирсэн нэг хүүхэд мөхөд одоо темпнаас өгцсөн байгаа. Тэгтээ одоо энэ сая төгрөгөөр бол биднэрт олох. Ер нь олгоно гэдэг л тийм бодлоготой л явдаг. Тэгээд энэ одоо тэрэн төгчөж энэ төгчөж гомдоод байхгүй. Ер нь тэгээд дистаралаар л олгож байгаа юм байна. Бөөн тэр эдийн засаг ямар ч байдгийн тэрэнд нь бөөн за та нар энэ үнэхээр юм байна гэдээ олгохгүй бас тэр юу байхгүй гэж болно шүү дээ. Барилга дээр шавуурчингаар ажиллаж байгаад ингээд 75 оны анхны Эрдэнэ хотын анхны зэрэг. Тэгээд 78 онд талж ирээд би ах тээврийн компаниудад жолоочоор ажиллаад одоо Эрдэнэт 40 гаруй жил ажилд амьдарч байна. Тэгээд одоо энэ сая төгрөгийг их хүсэж байна. Мөнгө урамшуулалд ороогүй 571 анхдагч илгээлтийн эзэд ахмадуудад одоо энэ сар шинийн баярыг тохиолдуулаад одоо энэ баяраас өмнө сая төгрөгийг олгооч гэсэн юм одоо өргөх бичгийг явуулж байгаа. Ер нь бол одоо 2018 онд бид 8 жил хөөцөлдсөний хөдөлмөрлсөний эцэст бол одоо энэ 458 ахмадаа анхдагч илгээлтийн эзэдтэй сая төгрөгийн хувьшигыг бол одоо олгуулсан байгаа. Энэ бол одоо Эрдэнэт үйлдвэрийн 40 жилийн айн хүрээнд одоо Эрдэнэт үйлдвэрээс мөнгө урамшуулах юм одоо энэ сая төгрөгийг одоо тус бүр олгосон байгаа. Энд бол бид нар одоо маш сэтгэл ханамжтай, талархалтай байгаа. Гэвч одоо үлдсэн одоо энэ ахмадууд маань авч амжаагүй ахмадууд маш гомдолтой байна. Мөн одоо энэ одоогоор Эрдэнэт үйлдвэрийн анхдагчаар бүртгэлтэй 580-аад анхдагч илгээлтийн эзэд гомдолтой буюу өмнөх мөнгө урамшуулалт хамрагдаж чадаагүй байна. Тиймээс Эрдэнэтийн овооны анхдагч илгээлтийн эзэд төрийн бус байгууллагаас эдгээр ахмадуудад үйлдвэрийн хувь гишгийг хүртээхийн тулд Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Батамсүрэнд өргөх бичиг бичсэн байна. Чимжээгүй байгаа ахмадуудаас маань өдөрт одоо 3-4 одоос мөнх усыг үзэж байна. Тийм учраас одоо энэ маань маш их харамсалтай байна л да бидэнд. Тэгээд энэ хишгийг одоо хүртээх одоо хурдан хүртээхгүй бол өдрөөс өдөрт одоо бид цөөрөд байна шүү л гэдгийг одоо бас анхааруулж хэлж байна. Тэгээ энэ бичиг маань хугацаатай. Ингээд 2019 оны 1 сарын 17-ны 11 цаг гэхэд бид нар энэ өргөх бичгийнхаа хариуг албан тоот бичгээр авна. Ингээд одоо хэрвээ бидний одоо талд шийдвэрлэж нааштайгаар хүлээж авахгүй бол бид одоо дараагийнхаа одоо арга хэмжээ тэмцлийн хэлбэрийг сонгоно гэсэн юм өргөх бичиг хүргэж байна. Цаашид ч Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотын бүтээн байгуулалтанд залуу халуун насаа зориулсан анхдагчид Эрдэнэтийн овооны хувь хишгийг хүртэх эрхтэй гэж үзэж байна. За үүний тулд тэмцэнэ гэдгээч өнөөдөр сэтгүүлчдэд хийсэн хэвлэлийн бага хурлын үеэр ахмадууд мэдээлж байна.
мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 оны 2 сарын 6-нд засгийн газраас араас хүлцэн тохиолдолд тусдаа өрлөх боломжтой. Одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цахилгааны зохион байгуулж байгаа. Үзэгч та бүхэнд арай мэндийг хүргэе. За Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн тодруулах ярилцлагын болонгаар за энэ удаад Эрдэнэс 5-7 компанийн үйлдвэрчний эвлэлийн дарга Эрдэнэ оролцож байна. Танд арай мэнд хүргэе. Баярлалаа. Телевизэжтэй бас арай мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр таны хувьд Эрдэнэс 5-7 үйлдвэрчний эвлэлийн дарга гэж нь яг Эрдэнэт хотод яг ямар зорилгоор ирвэ? Эрдэнэс үйлдвэрчний эвлэлийн тэргүүний ажилтай. Ер нь бол энэ үйлдвэрчний эвлэл маань Монгол улсад үйлдвэрчний эвлэл шин төвшөнд гарах шинжлэх хөдөлгөөн гэж хэлж болно. Нүгээр би 15 жил ажиллалаа. За гудамжнаас бол олон жил ажилласан. Харин яг Эрдэнэс 5-7 компанид өөр ажилчнаар ороод тэнд үйлдвэрчний эвлэл байгуулад тэгээд одоо бас өдий зэрэгтэй явж байгаа. Энэ үйлдвэрчний эвлэл яаж чинь олон түмний сэтгэл итгэл гэж боддоо. Энэний нэг тод жишээ нь бол одоо манай компани ажил үйлстэй холбоотой. Мөн хоёрдугаарт сая манай Эрдэнэ хотод бол энэ ГОК Эрдэнэ үйлдвэрт ажилладаг манай гишүүд бий. Нөгөө үйлдвэрчний эвлэл байдаг. Тэгтээ тэднээс маань бол бас нөгөө Эрдэнэ үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн гишүүдээс хүсэлт ирсэн. Манай дээр одоо ийм юу болох нэ, сонгол болох нэ, та нарыг дэвшүүлээч. Тэгээ нэг сугаар 2 тулаа бодож байгаа юм да. 2-3 ч тулаа бодох гэдэг шиг байдیں۔ Тэгэхээр Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлд нэр дэвших зорилготойгоор ороод ирсэн юм. Холбооных нь дарагт нэр дэвших. Нэг зорилго нь. Зөв. Одоо би буцахтай бол ингээд дархан марханаар ороод бацсан л та. Тэгэхээр Эрдэнэт үйлдвэрийн ажилчдтай уулзаж үзвөө. Тэгээд Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн одоо дарга одоо сонгох энэ сонголттой ажилланаас хизээ болох уу гэдэг мэдээлэл өгөөч. Тий, өнөөдөр 14-8 цагаас маргааш 16 цаг хүртэл нэр дэвшигчдийг тодруулах юм билээ. Тэгэхээр нэр дэвшигчдийн нэгэн тодруулж байгаа. Тэгээ бас өнөөдөр материалуудаа шаардсан материалуудыг өгсөн юм. Би тэр тэднээсээ хүргэж өгчөөд маргааш 16 цаг гэхэд бол эцсийн дун гарна л да. Тэгэхээр таны хувьд одоо Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний эвлэлийн дарагтаас сонголт ажил нэр дэвшнэ гэж байна. Өөрөө бас Эрдэнэс 5-7 үйлдвэрчний эвлэлийг бас хашдаг байгаа. Тэгэхээр зэрэг ингэж хаш болох юм уу? Би бол боломжтой гэж үзэж байгаа. Хувийн хувьд. Нэгдүгээрт бол би бол хойдох 5-7 бол үйл ажиллагааг би хийсээ илүү манай залуучууд явуулдаг. Одоо бол бас энэ дэвшихэд бас тийм баг хамт олныг бүрдүүлэх туршлагатай л гэж бодод байгаа шүү дээ. Тэгэхээр яг өнөөдөр та бас өчтөрч Эрдэнэт ирсэн байна уу? Тэгэхээр яг Эрдэнэт үйлдвэрийн өнөөгийн нөхцөл байдалтай та бас хэр танилцав? Тулгамдж байгаа асуудал нь яг юу вэ? Ер нь яг би бол үйлдвэрийн хэмжээгээр бол нэг сайн таних юм биш. Олон нийтэд адилхан мэдээлэлтэй. Гол адилхан юм нь бол адилхан уулуурхай. Ноднон манай компани чинь одоо 2 дугаар байранд орлоо шүү дээ. Улсад оруулсан цэвэр ашигаараа 460 тэрбумыг олж Эрдэнэтээс арай бага. За энэ жил бол манайх 720 тэрбумыг оллоо. Ер нь бол биднээсээ харж байгаагаар биднээс дахиад 200-300 тэрбумаар нэмэх боломжтой. Эрдэнэт үйлдвэр байна бол олон жилийн өмнө байгуулагдсан чинь одоо энэ зах зээлийн нийгэмд тийм ээ. Хэмжлээд одоо эзэсэг ингээ хөгжсөн байхад яагаад болдгүй. Манай компани гэхэд одоо 5 толгоогоор далимдуулаад тийм 100 мянган хүнтэй хотын хэмжээний төсөл хийсэн байна. 20 гаруй төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлэхэд бэлэн болцсон байна. Манай компани бол ер нь маш их юм хийж байгаа л да. Эрдэнэ ч гэсэн юм ялгаагүй бол ийм юм хийх хэрэгтэй юм шиг байгаа. Зүгээр хит их улс төрждөг юм уу яадаг юм те. Тэр юмдаг сайн мэдэхгүй байна. Тэгэхдээ ажилчдын цалин хөлөс нөхцөл байдал зүгээр биднээс Эрдэнэтлгээд мундаг л гэлээс яг цагаа болоод ингээ харьцуулт хийсэн чинь бас л өрөвдмөр юм билээ л дээ. Хамгийн гол нь ажиллах хүчний сэтгэл хаамж одоо нийгэм баталгаанаас илүү чухал тийм ээ. Тий, ер нь бол ажилчид өөрсдөө маш их ихтэй байх хэрэгтэй. Миний ер нь барьдаг гол юм бол компани ашигтай ажиллах хэрэгтэй. Тэр ашигаас бид хүртэх хэрэгтэй.
А бид бол компанийгаа төлөө бол манай ажилчид бол зүрх сэтгэлээр ажилладаг шүү дээ. Тэр хамт олныг бол би бол үнэхээр бахархдаг. Манай компани ямар ч ажилчнаас суугаад. Тэгэхээр би бол тийм болгоосаа болоход нь биднээс оролцоо тусалцаа хэрэгтэй юм байна. Магадгүй сонгуульд одоо тий нэр дэвшээд нөгөө нэр дэвшигчээр бүртгэж аваа тэгээ хуралд нь болоод боломжийн одоо санал аваад ингээд болох юм бол нөгөө дамжлаггүйгээр л шууд юм бол бүтгэл бол гэж бодож байна. Аха. Тэгэхээр өнөөдөр та бас яг энэ нэр дэвших тухайгаас мэддэг үү? Одоо нэр дэвших бүртгэлээ ол хийлгэсэн байгаа юу? За ямар ч үсэн материалууд авчиад өгчлөө. За ерөнхийдөө бол бас нэр дэвшигчийн одоо байх ёстой тэр шаардлага тэр юмнууд нь бол бас нэлээх өндөр юм байна. Тэр би бол өөр эргэлзэж байна л да. Ийм байжээч бол одоо үйлдвэрчний хэмжээ хүчгүй юм байна. Жишээлбэл одоо над чинь бүх насаараа ажил хийсэн ажилчин хүн болвол дарга болох боломжгүй бол юм шиг харагдсан. Тэгэхээр шаардлага өндөр тавьж ийн гэхээр танд бас одоо зарим нэг асуудлууд байна гэсэн үг үү? Одоо яг Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний хэвлэлд нэр дэвшгэд одоо ямар шалгуур тавьж байна? Гэхдээ яг янз янзын шаардлагууд байна. Тэн дэвтэр бол миний хэлээд энэ бүх насаараа би ажил хийж байсан юм шүү дээ. Над суралцах боломж байгаагүй. Чи дээд сургууль төгссөн байх ёстой гэдэг юу гэхэд өнөөдөр жирийн үйлдвэрчний хэвлэлийн гишүүн тэр дөрмөн дээрээ болуулна сонгогдох хэрэгтэй гэсэн мөртлөө дээд сургууль төгссөн байх ёстой гэдэг шалгуурыг бол ажилчин хүн болуулна давхад бас хэцүүлтэй нэгдүгээрт. Хоёрдугаарт нөгөө юм бүх насаараа ажиллаа нөгөө одоо 60 хүрчээл л да. Насны үед бас өндөр болсон байна. Тэгэхээр намайг бол дээд сургууль төгсөөгүйгээд би ч одоо яг нэрэндээ бол 60 хүрсэн бас нэг амьдралын тодорхой дээд сургуулийн 1-р анги гэдгийг 2-р анги төгсөж байгаа гэж ойлгож байгаа. За нэг тийм хоёр юу тавьж ил байна. Тэгээ яг хөө зүгээр ажлынхын хэсгийг болцоод авсан. Ямар ч үсэн материал авлаа. Тэгээ ажлын хэсэг нь хуралдана. Тэгээ баг хурлынхын гишүүд бас 230 хүн байсан баха. Хуралдах юм билээ. Тэдний шийдвэр гаргана, хамт олонноо төлөө шийдвэр гаргах улсууд. Тэгээд бас бодох байлгүй те. Тэгэхээр мэдээж тодорхой хэмжээгээр бас энэ нэр дэвшийн тулд Эрдэнэт үйлдвэрийн ажилчдын бас дэмжлэг хэрэгтэй ах. Мэдээж иргэдтэй ажилчдаа бас уулзсан баг тийм. Иргэдтэй уулзлаа, ажилчдаа уулзлаа. Ажилчид бол ирж уулзч байна. Тулгымцсан асуудлууд олон байна гэж байна. Би бол яг хөө ерөнхий зарчмын юмнууд тавьсан. Тэр юмнуудаа бол бас ярьлаа. Одоо манай компани бол энэ хамтын гэрээ. Энэ хамтын гэрээ бол хамгийн чухал байгаа тийм Хамгийн ээ. чухал тийм. Хамтын гэрээнд тусгах, хамтын гэрээнд асуудал оруулах, энийгээ бол одоо өнөөдрийн байгууллагын удирдлагуудад танилцуулах тэргээд олон асуудлууд. Мөн Эрдэнэтийн үйлдвэр бол их том үйлдвэр шүү дээ. Олон мянган ажилчинтай. Тэгээ энэ үйлдвэрээс бол биднес бас суралцах юм бас их байгаа. Манай 5 дахь өдөр хэрэгжүүлэх олон ажлууд байна. Энэ бол харилцан туршлага солилцох бас олон. Энэ бол хамгийн чухал хэсэг нь байгаа. Тийм учраас бол би татгал загуу бүр сонирхолтой санагдсан. Одоо ингэж ээж болохгүй. Энд чинь одоо бас нэг өөр юм руу зоригтой шилжиж бол биднес чаддаг байх хэрэгтэй. Ялангуяа уурхаачдын эрх ашигыг нэн тэргүүнд тавих ёстой гэд одоо гэсэн утгыг илэрхийлээд байна. Тийм уурхаачдын эрх ашиг. Уурхаачдыг дагаад бас тэнд ажилдаг, үйлчилдэг бусад бүх улсууд. Ер нь бол үйлдвэрчний хөвлөмөг нэг юу штэ. Ажил хаялт маялт гэхээс илүү би бол ажил хаялт гэхээс илүү яаж энийг бол яг өөр олон гарц байдаг. Тэднээсээ биднес зөв харах. Ажилчид маань бол тэрэнд суралцах. Би тэр зарчмыг бол илүү их барьдаг. Ер нь болно байх гэж бодож байна. Яг тэрний ч хүчинд одоо манай компани бол бас үр дүнтэй үр ашигтай ажилласан байх. Ялангуяа манай компани бас нэг дашрам дэлгэд эрдэнэчүүд хандаж илгээд манай компани удирдлагын 2 том дарагч нь бол эрдэнэтээс гаралтай үүсэлтэй. Яагаад энэ ажилчдын дотор байсан улсууд чинь биднээс ээжид бас их нөлөөлж байна. Ойлгож авч байна, хүлээж авч байна. Тэгээ бид нар чинь их үзэлцээд байхасаа өксүүлэл бас нэг ажлын туршлага байна шүү дээ. Ярилцах, ойлгуулах. Ухаандаа биднээс ажилчдыг ойлгуулахаас илүү бас дарга нартай ойлгуулах, зөвшөлдсөх, тодорхой зорилт алхмуудыг тавих. Энэ чинь хамтын гэрээ чинь хамгийн чухал юм нь юу яадаг байхгүй юу?
үйлдвэрлэхэд төлөвлөгөөнд ороод айжмаар хэрэгжиж явчихдаг. Тэгэхээр энэ гэрээг бол маш сайн хийх хэрэгтэй. Гэрээнийхээ ардаас бол хяналт тавьж чаддаг байх хэрэгтэй. Тэрэн дээр одоо манай компани дээр ихэд бол цэвэрлэгчийн хүртлүүд бол гэрээндээ хяналт тавьдаг учраас манай үйлдвэртүүд манай уурхад бол тэ элдв асуудлууд ерөнхийдөө ингээд хомигдоод эхэлсэн. Ямар ч байсан нэг хууль ус юмнуудыг бол би өөрөө ажилчдад хэлдэг. Ийм болцсон. Хууль зөрчихгүй, хулгай хийхгүй, хариуцлагатай ажиллана. Хариуцлагын заагаад өгчдөг. Тэгэл ер нь болно гэж бодож байгаа шүү. Тэгэхээр мэдээж бас маргааш нас эхлээд одоо үйл ажиллагааны эхлэх юм биш үү? Ерөнхийдөө бол тэгэхээр яг эрдэнэ үйлдвэрийн одоо яг уурхаачтай ажилчдад тандаа юу гэж хэлэх вэ? Энэ сонгуультай ажилттай холбоотойгоор юу гэж хэлэх вэ? Одоо бас тодруулгын маань одоо ярилцлага нас төгсгөл хэсэг тийм ээ. Та бас ер нь ажилчдыг бол шинжлэх хэрэгтэй юм байна биднээс. Шин зарчмаар явах хэрэгтэй юм байна. Үйлдвэрчний эвлийн ажил бол зөвхөн эсвгүүлэг дарга хүмүүс их биш, нийт ажилчдын байх хэрэгтэй юм байна. Ер нь бол үйлдвэрчний эвлэл манай үйлдвэрчний эвлийн үндсэн гол зорилго бол ажилчдад хөтөлбөрийн соёл, боловсрал, мэдлэг энийг бол олгож өгөх үүрэгтэй. Манай ажилчид бол одоо цалиулсаа бодоо сурчдаг, бие юун дээр яаж ийнэ өнтер гэдгээ бодоо сурчдаг. Тэр ихтгэл байгууллагын дотоод дүрм журмыг одоо яг нэг хад уншдаг бол уншихаас өөр. Манай компани ажилчид энэ хөтөлбөрөөр хэлнэ шүү дээ. Доотлон нэг уншицсан байгаа шүү дээ. Зарим нь бол нөгөө бүр цээжилсэн ингээд үргэж ингээ хармандаа хийгээ явчихдаг энэ төр. Хуультай харьцаж их сурна гэдэг. Энэ бол хөдөлмөрийн юугаар бол дамжаад бол нийгэмд бол боловсралтай, соёлтой хүмүүсийг бий болгож байгаа. Тийм учраас би бол эрдэнэ үйлдвэрийн ажилчтай одоо сонгуульд анхааралтай идэвхтэй оролцсон. Би сонгогдохгүй байгаа юм биш. Хамгийн гол нь бол өөрт олдсон эрх мэдэл, эрх боломж энийг чинь биднээс ашиглаж сурч иж улс гэрндээ бол яг хаа тус нэмэр өгнө шүү дээ. Тийм учраас би бол ажил зээлээд байгаа. Олон асуудлууд байна. Ер нь бол боломжийн юмнууд байна. Ямар ч байсан юу аа мэдээж бол ажилчдын үгийг үйлдвэрчний эвлэхээ дараагаар дамжуулж нөгөөдөө чинь дарамжтайгаа уулздаг. Бодлогын асуудал шийдвэрлэхэд нь оролцдог. Тэр оролцооны өөрөө бол үйлдвэрчний эвлэл юу яадаг. Муу ажиллаж байгаа гэж би бол бодохгүй байна л да. Мэдэхгүй мөртлөө. Ерөнхийдөө бол бас хангалттай гэж бас хэлж чадахгүй. Заашгүй шинжилэл хэрэгтэй. Шинжилэл хэрэгтэй байна. Тийм учраас хэд хэдэн гарц бий. Зүгээр хамгийн боломжтой гарц нь бол нэр дэвших. Нэр дэвшээд одоо тэр ажилчдын төлөөлөлсөн байгууллагын гишүүдийн дэмжлэгийг авах. Хэрвээ болохгүй бол тийм ээ бүр суурьаар нь өөрчлөх асуудал байна. Тийм учраас хэлэл нэг одоо бол миний айдаг нас биш байхгүй юу. Ямар нэгэн байдлаар худлаа юм ярьдаг бас нас биш. Зөв. За баярлалаа үзэгчдээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлагаар Эрдэнэс 5-7 компани үйлдвэрчний эвлэлийн дарга Эрдэнэтэй ярилцлаа. Танд баярлалаа. За баярлалаа. Телевиз үзэж сууж байгаа сонсогчдодоо бас тийм ээ. Баярлалаа. Болж өгвөл бид хамтарч ажиллая. Тий уулзъя. Бас нэг энэ бол сонгуулийн хурал эхлэхэд бас нэг 17 дулаа шүү дээ энэ соёлын ортондоо. Тэгэхээр тэрнээс өмнө уулзъя. Би ганцхан Эрдэнэтийн биш, Эрдэнэтийн багш нарын холбоотойгоо уулзсан. Одоо бол гишүүдтэйгээ уулзаа явж байна. Одоо дарханаар орчоо тэгээд явна. За ийм боломж олгосонд танай телевизийн хамт баярлалаа. За баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 оны 2 сарын 6 засгийн араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломж бүхний одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр үргэлжилж байна. Монгол малын ашиг шим амин димээр баялаг цэвэр холцгүй сүү цагаан эдээгээрээ Архангай аймаг алдартай. Тэр дундаа захир суманд жилийн 4 улиралд боловсруулан бэлтгэсэн ориг сүү сүүн бүтээгдэхүүн цагаан эдэг Орхон аймгийн Эрдэнэ хотын хэрэглэгчдэд захир сумынхан нийлүүлснээс хойш жилийн хугацааг үзээд байна. Монгол мал сарлын цэвэр сүүгээр ямар ч холцгүй цагаан эдэг сар шинийн баярт зориулан Архангай аймгийн захир сумаас 500 км-ийн цаанаас Эрдэнэ хотын хэрэглэгчдэд нийлүүлэхээр дүнгиж буулгаад байгаа юм. Сар шинийн баярын бэлтгэл ажилд зориулан
буусны мах, ясгүй мах, хоньны тархан ууц, үхрийн өвчүү, мөн хуруу зузаан сарлын өрөм, хатаж боловсруулсан ориг аар ул ээзгий, хольсон тос, цагаан тос, цэцгий, сарлын шингэн болон хөлдөөсөн сүү, шар тос, хүүхэд багчуудад зориулсан савлсан, кальцаар баялаг боловсруулсан аар ул, нунтгалсан аар ул ээзгийг худалдаж байна. За би Арангаан захир сумын Баян голог гэдэг нэг багийн итийг ингээд одоо манай ах トゥ нэлээ ололоо байдаг. Тэгээ би өөрөө тэнд бас цуг олон жил амьдарсан болохоор тэр хүмүүсийнхээ итийг авчирч Эрдэнэтэд жилийн 4 үйлрэл оригинал цагаатайгаар үйлчлэх. Энэ дээр нь бас Арангаан махыг нэвтрүүл бичээрийн малын махаар үйлчилж жил гарan боллоо. Одоо бас хэрэглэгч эрдэнчүүд маань нэлээд сайн мэддэг болсон. Сайн авч ингэж байгаа. Тэгээ одоо шинэ таталтай хийж байгаагийн хувьд ууц өвчүү тэгэл нэмэх нөхрийн махаа бол дэлгүүрээр жижиглэнгээр амын ичээр нэгээ зараад явж байна. Тэгээд уурч нь орж ирлээ л дээ бидэд. Угаасаа нөгөө газар дээр нь хүмүүс очиж их махыг авч байгаа болохоор мах чахан ерөөхдөө үнэ өсөлттэй байна нугасаа. Цагаан эдээ бол яг газар дээр өссөн ч гэсэн эндээ цагаан эдийн үнийг бол аль болох нэмэхгүй тал дээр л үзэж байна. Нодон бол 2008 дугаар сарлын сүгөө зарж исэн. Энэ жил төлсний үн литр тутамд аварыг 500 төгрөг нэмэгдсэн. Тийм болохоор яг литр тутамд нэг 200 төгрөг нэмсэн байгаа. Манайх сарлын сүг. Тэгэхдээ сүү бол яг үлчээрийн сарлын сайхан өтгөн сүг байдаг. Цагаан эдийн хувьд бол ерөнхийдөө тогтмол нодныхоо өмнөх байгаа даа тий. Чанартай гайгүй сайн харуулна ялгүй үнэтэй. Тэгээ бусд нь л хэвээ үнэтэй байна. Манай сум бол угаасаа нөгөө сарлагч өөрөө уул юм аа. Тэгээд бэлчээр гэдгээр юм уу ер нь өвчнөөс бол хол сум штэ. Ямар ч одоо халдварт өвчин бол гарч байгаагүй. Тийм сонл та. Тэргүүрээ бас давуу талтай. Тэгээ одоо энэ Баян дөр сумтай манай сумын дарга манай засаг даргын нэр нэг шип гэрэт юм. Тэгээ тэр гэрээнийхээ дугуй бас юм эко жинхэнэ ориг үзгээд юм хаар нэгэ үйлчлэнэ гэдэг чинь сайн байна. Сумын даргатай бол сумын дарга өөрөө угаасаа албадуудаа явуулдаг ихэнх шалгуулдаг л да. Тийм болохоор манайх бол шинжилгээний бичмчгийг яг дахин авчирдаг мэрэгжлийн хяналтад байнга шалгуулж 3 сарын дотор цагаан эдийг шин бөхчлөгтэй. Сарын махыг бол сар болгон 7 хоног болгон ирж юуг нь шинжилгээний бичгийг үзэн шүү дээ. Тэр юм бүр хамрагддаг. Үгүй гайгүй байна. Энэ жил чир наашаага цассуудгүй сайхан байна шүү дээ. Энэ Эрдэнэт ч гэсэн нодин би ч одоо дид хүмүүс ирж исэн. Нодин ч тэгэхэд нэлээд цастай байсан болгон сайхан дараад нэлээд цастай байсан. Энэ жил бол тэрийг бодоход харьцангуй засгүй байна. Тий, манай тэнд бол ерөөсөө тижээлийн мал гэж байдаг. Дан сарлаг байдаг. Сарлаг гэдгийг бол одоо за зарим хүн мэдэхгүй байж магадгүй зүгээр ихэнх хүмүүс мэдэх байх. Ер нь бол ууланд л явж идэг. Хамгийн байгалийн сарлаг өвсийг л идэж явж идэг мал шүү дээ тийм ээ. Тэрний үгээрээ одоо тэр чанараараа бол одоо хамгийн л эко цэвэрхтэй итгэн байх байхаа л гэсэн бодол байдаг. Ер нь тэр ч бас сүүлийн үед батлагдж байгаа хүмүүс бас их мэддэг болж бас их таашаадаг болсон шиг санагддаг шүү дээ. За манай тавгийн эдийн одоо дугуй хэвтэй 100 хэлбэртэй юм 2 янзын ааруулаар тавгийн эдээ засч जैन сар шинэ тавгийн эдэг. Тэгээд энэ дугуй хэлбэртэй нь болохоор хагас хаталттай зөөлөн ийм сүн эдүүлэгтэй ааруулууд байгаа. Аль аль нэгээс 100 хэлбэртэй ч. Тэгээд хилэндээ 12 3 ширхэг ирээд 8-9 хэлээр энэ том тавгийн эдээ засч болно дугуй хэлбэртэй. Энэ 100 хэлбэртэй нь бол 5 хэлээ 3 хэлээр 5 үетэй харуул засна. 6-аас 7 хэлээр том бас 5 эдээ засшуулж 100 хэлбэртэй. За килограмм нь 15-аас 18 мянган хооронд зарагдаж байна. Энэ саран хэлбэртэй нь 18-аар зарагдаж байна. Жижиг энэ дээр нь цацсан энэ чимэгний харуулууд бол одоо 14-өөс 18 17-гийн хооронд байгаа манай үн. Тэгээ 18 өндөр үн нь бол өвлийн сүү өтгөрсөн үед хийсэн амттай харуул байгаа юм. Амт нь өөр. Зөөлөн. Зууных нь 15 6-гийнх нь болохоор зууны хатаасаа харуул байгаа. Тэгээ үний ялгаатай байгаа. За баярлалаа. Тэгэхээр үзэж та бүхэн ч харж байгаа сарлагын одоо сүүгээр бас загсаас өрөм гэж энэ ямар зузаан байгаагийн за энэ хүү өрөм гэхэд одоо яг хэдэн төгрөгийн үнэтэй байсан бэлээ? 18,000 төгрөгийн үн хааштай.
Мөн сар шинийн баярын бэлтгэлээ хангаж байгаа хэрэглэгч та бүхэнд дуулгахад баяраас хойш хувь хүртээхэд тохиромжтой 100 хатааж бэлтгэсэн ааруул тавгийн идэ 3 хос ааруул зэргээр тавгийн идэгээ засахыг уриалж байна. Мөн цагаан эдэний дэлгүүрт худалдагдж байгаа зарим бүтээгдэхүүний үн ханшийг дуулгахад хоньны цул мах 7800, ястаа мах 6800, гоёны цул мах 7000, үхрийн цул мах 9000, ястаа үхрийн мах 7800, адууны мах 7000, ястаа мах 6500, хоньны гулууз ууцсан тавих махыг килограмм тутамд 6200-аас 6500 төгрөгийн үн ханштай худалдаж байна. Хүний бид хамгийн ашиг тустай цагаан эдэний хувьд сарлын түүхий шингэн сүү 3000, Монгол шар тус 15000, сарлын тогооны өрөмд тогтцоос хамааран 3500-аас 18000 хүртэл, хольсон тос чихэртэй чихэргүй гээд 4-өөс 6000 төгрөг, заарц бөөр хилэн жижиглсэн нь килограмм 4000 төгрөгөөр, амтад тос 12000, мэхээрт тос 12000, ээзэгдээ хольсон тос 12000, ээзэгдээ хольсон тос 12000, за тахир хив ааруул 18000, хувийн ааруул ээзгийн 10-аас 16000 төгрөгийн хооронд худалдагдж байна. Мөн Цэвэр Монгол сайн чанарын шимийн архич худалдаалагдж байгаа тул та бүхэн сар шинийн баярын бэлтгэлээ бүгдийг нэг дороос бэлтгэх боломжтой юм а. Малын мах сүү цагаан эдэг эрүүл ахуйн шаардлага хангасан орчин нөхцөлд худалдаалж байгаа гэдгээрээ илүү онцлогтойг дахин сануулъя. Хаяг 9 эрдэнэ худалдааны төв мах цагаан эдийн дэлгүүр, хорооллын эцсийн хойно борон дэлгүүр, худалдааны гудамж, харилцах утасны дугаар 9985 7470. Чухлыг шударгаар шуурхаа үргэн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлж байна. Хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэнд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цагаагаар мэдээллийг хүргэх болно.